дугаар их хурл өнөөдөр эхэллээ. За энэ удаагийн их хурл COVID-19 өвчллийн үед буюу дэлхийн нийтийг хамарсан цар тахлын онцгой нөхцөл болж байгаа маа. Тиймээс арчсан намын нийт гишүүдээр сонгогдсон их хурлын 1206 төлөөлөгч цахим хэлбэрээр нэгэн зэрэг холбогдсон хуралдаж байгаа. За цахим хурлын бэлтгэлийг арчсан намын үндэсний бодлогын хороо, аймаг нийслэл сумдуургийн намын хороо, анхан шатны өөрөөдтэй нэг сарын туршид гэж нийт гишүүдийнхаа 80 гаруй хувь нь намын их хурлыг цахимаар хийхийг дэмжсэн байна. За мөн ардчилсан намын үндсэн дүрмийн өөрчлөлтийн төслийг боловсруулсан ажлын хэсэг 44 хүний бүрэлдэхүүнтэйгээр 4 сарын хугацаанд ажилласан байна. За өчигдөр болсон үндэсний бодлогын хорооны хурлаар ажлын хэсгийг боловсруулсан дүрмийн төслийг дэмжснээрээ энхүү намын их хурлаар хилцэлгэр болсон байна. За энэ удаагийн ардчилсан намын их хурл нь тус намын гишүүд дэмжигчид төдийгүй иргэд олон нийтийн дунд ихээхэн хүлээлт үүсгээд байгаа. Учир нь ардчилсан намын үзэл баримтлал үнд цүүлийг дэмжсэн дүрэм батлагдаж байж Монголын ардчлал эрүүл бат бэх оршно гэж Монголын ард түмэн гишүүд дэмжигчд нь үздэг. Харин энэ удаагийн хурлаар ардчилсан намын доргын сонгуул болохгүй бөгөөд за шинжилсэн дүрмээ улсын дээд шүүхээр батлуулсны дараа намын дагыг сонгох их хурлаа дахин хийхээр тогтжээ. Энэ удаагийн намын их хурл энэ сарын 19-ний өдрийг дуустал 2 өдрийн туршид үргэлжлэх нэ. Дараагийн мэдээ танилцуулъя. За эх оны 1-р сарын 1-ээс сэргэжиж эхлэх зарим онцлог хууль журмыг багцлан хүргэхээр бэлтгэлээ. За эрүүл мэндийн салбарын багц хуульд шинжилэл хийгдэж цэцэрлэгийн